хүн амтай хүрдэг. Хүн ам нь хагас өсөлтөнгийн байдлаар амьдэрдэг. Дээрэс нь энэ ус ямар нэгэн байгалийн ашиг малтгүй вирусоо гарахгүй. Ийм усыг өнөөдөр хүмүүс нь мэрэгчд дадлахгүй, ажиллахгүй ийм усыг босгосон түүх бол энэ вакцин ерөнхийлөгчийн түүх. 5 жилээр усаа төлөвлөн удирдсан энэ бас хөгжлийн түүх байгаа юм ба. Технократууд тэдгээрийн удирдлын манлайлах чанар ус орныгоо яаж өөдөө татдаг энэ жишээ бол солонгосууд бас харуулж чадсан. Яг төлөвлөлтөө тодорхой байдаг. Экспортоо энэ 5 жилдээ 300 сая доллар төргөн. Дараагийнхт нь бид нар 1 тэрбум төргөн. Дараагийнхт нь 10 тэрбум төргөн гэд яг энэ зорилтоо биелүүлж чадсан энэ усын түүх байгаа юм аа. Хөнгөн өдрөөс хүнд химийн өдөр хөгжүүлж чадсан ийм түүх байгаа юм. Би тэгээд төлөвлөлт нь ямар мундаг одоо хариуцлагын тогтолцоотой гэдэг ганцхан жишгээр ярив. 1969 оны 12 сарын 31-нд бид нар экспортынхаа бүтээгдэхүүнийг яг 12 сарын 31-нд дуусгасан өмнө 1 тэрбум төргөн гэдэг зорилт тавьсан юм. Тэгээ тэр зорилт нь 1 тэрбум нь 50-та 20 ширхэг одоо зан сагнуурын онгоц худалдах энд гэрээ зурснаар 40 төгрөгөөр болох ёстой байсан. 12 сарын 31-нд чартаасаар байгаад яг 31-нд гэрээгээ зурсан. Төлбөрийнхаа даалгавар аваад Сэвдрөгөө нисгэлт уртлынхаа өнцгөөс Сэвдрөгөө нисгэлт тэр өдөр цас ороод онгоц нисэхгүй. Тэгээ машинтаа гэрлээ оролцуул чинь усанаас дагшаар аваад Сэвүл хот руугаа орж ирсэн. Сэвүл хотод орж ирээд банкнтаа төлбөрийн даалгаврыг бүгдлэгээ хийгээд явахад тэр бүр ингээ уламжлах. Өдрийнхөө 12 цаг уус орон өөрийнхөө энэ жилдээ юу хийсэн гэдгээ зарлдаг. Вакцинхээ ерөнхийлөгч 15 цаг хүртэл хүлээсэн, 14 цаг 59 минутанд яг амжаад 1 тэрбум боллоо экспортоо. Тэгээ худалдааныхын сайт нь ерөнхийлөгчтэй хэлтгээд ерөнхийлөгч нь ард түмэндээ мэдээлэлээ хийж авсан шээ. Ингиж хариуцлагын тогтолцоо, ингиж төлөвлөлтийн тогтолцоогоо хийж улс орны өдөлт юм байна гэдэг энэ жишээнээс харж байгаа юм аа. Тэгээ бидний өнөөгийн байдал ямар байна вэ? За энэ тал дээр бол олон зүйл ярина. Гэтэ би их төрчлээ. Бидний холын зорилтууд бас байхгүй гэж хэлж болохгүй. Бид нар байна. Мөнгөний өвчлөлийн энэ төр зорилт маш том олон зорилт байна. Улс орны удаан урт догн хугацааны төлөвлөлтүүд гээд том хөтөлбөрүүд байдаг. Гэтэ энэ хөтөлбөрүүд маань дэндүү хол хүндий. Тэр хөтөлбөрүүдэд бид нар ерөөсөө эргэлж хууцсыг нь шагахгүй, харахгүй, тооцохгүй байдаг. Засгийн газрын мөрийн хөтөлбөртэйгөө энэ хөтөлбөрүүдэд ерөөсөө ойлтуулдаггүй. Заавал биелүүлэх хариуцлагын тогтолцоо одоо хүртэл бид нарт тогтож чадаагүй байна. Засгийн газар өөрөө тэргүүлэх чиглэлийнхаа салбаруудыг гаргадаг. Тэргүүлэх чиглэлийнхаа салбаруудыг гаргасан ямар салбар орсон бэ гэдгийг тооцоосоо илүү ямар салбар нь ороогүй бэ гэдгийг тоолох нь амархан болсон. Яг тэр салбар болны лобби яваад бүх салбарыгаа бид нар бараг тэргүүлэх чиглэлгээд өөрсдөө тогтоосон багш шээ. Хөгжлийнхаа хөтөлбөр хин нэгэн хийх энэ асуулт одоо хүртэл нээлттэй байна. Одоо бидний хөгжлийн хөтөлбөр яаж боловсруулж байгаа нүгээр сонгууд орж байгаа улс төрийн намуудын сонгууд орж байгаа мөрийн хөтөлбөр Монгол улсын хөгжлийн бодлыг тодорхойлчих. Тийм учраас маш их савлгаатай байдаг. Нэг нам нь ялхаар шал бол хөгжлийн бодлоготой, нөгөө нам нь ялхаар өөр хөгжлийн бодлоготой. Ялсан нам хөгжлийнхаа бодлыг гаргаж ирээд хөтөлбөрөөр гаргаж ирээд засгийн газрынхаа мөрийн хөтөлбөр гэдэг. Засгийн газрын мөрийн хөтөлбөр 5 хүн мэдж байгаа 4 жилээр хийгдэн. За тэгээ шинэ засгийн газраа байгуулсан сайд нарыг томлсон нөгөө ажилдаа дасан мөрийн хөтөлбөрөөр шинжилж боловсруулсан гэсээр байгаа. Сонгууд орсны эхний нэг жил нь ажил хийхгүй өнгөрч байна. Дараагийн хамгийн ажил хийдэг жил нь 2-3 жилүүд нь. За энэ чинь юм хийж амжилт юм хийж амжихгүй 4 жилээс ахуулаад бид нэр дараагийн сонгууд авахд энэ өөрөө эсвэл үүдээ авчирна энэ сүрдүүд үүдэн авчирна гэсээр байгаа. Засгийн газар өөрөө ажил хийхээсээ айж эхэлдэг. Ингээд 4 жилийн хөгжлийнхаа эхний эсвэлийн 2 жилийн үндсэндээ алдаад олон 2 жилдээ бид нар хөгжлийн асуудлыг ярьдаг ийм тогтолцоотой бид нар сүүлийн 20 жил явж эхэлж байна. Тэгээд засгийн газрын хөтөлбөр нь өөрөө дотор нь хийж байгаа ажлууд нь ихэвчлэн тохиолдлын том вижн буюу одоо стратегийн том төлөвлөлт зорилго нь бид нарт тодорхойгүй байдаг. Дараагийн сайд нь гарч ирээд өмнөх сайдынхаа хийжсэн ажлыг нь 180 градус эргүүлдэг. Энэ бол маш олон салбар дээр маш олон тохиолдол гардаг. Ингээд ихээр байран дээрээ бид нарт дандаа байдаг эсвэл явдаг. Хариуцлага хийгээгүй төвтөлбөрөө бийлүүлж чадаагүй, мөрийн хөтөлбөрөө хэрэгж чадаагүй, сайдтайгаа бид нар хариуцлага тооцож чаддаггүй. Сайдын толгой бусад усууд төрүүний элдэг хатуу удирдлагын газар сайдын толгойд өндөрдөг бат манай өдөр бүр сайд суудлаасаа ч хохохгүй ийм тогтолцоотой явж ирж байгаа. Манай төсөв бол дэндүү том байна. Дэндүү том байна. Дотоодын нийт бүтээгдэхүүнд эзэлж байгаа хувьч дээр. Одоо би ганцхан жишээлээ. Ирэх оны 2012 оны төсвийн бидний зардал нь өмнөх 2 жил 2010 оны дотоодын нийт бүтээгдэхүүнтэйгээ бараг тэнцүү хэмжээнд ийм айлтар бидний төсвийн зардал. Нэг үүрэл бол том найр үргэлжилж байна. Том найр үргэлж. Одоо ганцхан бухнаас юу авах гэхээр ирэх оны 7 сарын 1-нд бидний төсвийн хариуцлагын хувьд 30 төгрөгдөр болно. 2012 оны 13 оныхоо төсвийг бид нар төсвийн алдагдлыг 2 хувь барьхаар ийм төсөв хийх ёстой. Ингээд бид нар хуулийнхаа энэ зарлтыг биелүүлж чадах юм бол энэ байдал нь бол өөрөө алга болж илүү гарснаа хоригдлуулах хөгжил зарцуулах энэ болцоо гарч ирэх юм байна. Бидний эдийн засгийн хөгжлийн бодлого ялдаг
өнөөдөр том яам бол байхгүй. Хуучин энэ бүтэц сангийн яамтайгаа хамт ирсэн. А гэхдээ тэр үед нь Монгол ашигт малтмалаа ашиглаж эхлэхгүй байлаа. Дээрээс нь мөнгөгүй байлаа. Одоо өнөөдөр энэ болсон гэрс. Засгийн газар тэгээд хөгжилтэн үндэсний хөгжилтэн шинжилгээ хороо байгуулсан. Гэхдээ энэ хороо нь өнөөдөр агентлийн статустай. Агентлийн статустай учраас засгийн газрын сайдууд нь яамтууд нь нөгөө агентлийнхаа үгийг хэр зэрэг тоодгоо гэдэг нь өнөөдөр бас том асуудын тэмдэгтэй ийм байдалтай байгаа юм аа. Бид нар амьдралын нэг үнэн хүн болох мэднэ. Жишээлбэл хувийн компани дээр хувийн компанийг нягтлан бодох нь удирдах болохгүй. Хувийн компанийг менежер нь удирдах ёстой гэдэг бид нар бүгдээрээ сайн мэднэ. А тэгсэн мөртлөө улсынхаа төсөөгөө болохоор бид нар яг эсэргээр нь яба удирдах юм. Энэ бол бидний сүүлийн 20 жилийн бас ашин үнэн. Тийм учраас ардчсан нам одоо ирэх сонгууль 12 онд орох мөрийн хөтөлбөртөө эдийн засгийн бодлого хөгжилд төлөвлөлт ярьсан энэ том яамыг яг үндсэн тэргүүлэг чиглэлийн статустаар засгийн газрын бүтцэнд байгуулна гэдгээ зарлах хэрэгтэй байна. За олон тодгуурт бодлого ямар ч хоорондоо уялдаа холбоогүй тохиолдлын чанартай явж байгаа нь хэлсэн. Би дөрвөн жишээ хэлээ. Яман дээр бид нэр тодорхой хөрөнгө оруулалтуудыг өвчсөн, тусламжуудыг өвчсөн, газрын төрт боловсруулах үйлдвэр ярьж байна. Сайн шинтийн ажилтнуудын зохицуулбар байгуулах асуудлаа ярьж байна. За дээрэс нь авторын 3 дугаараа ярьж байна. Уг нь эдгээр өөрөөсөө яг эдийн засгийн олон тодгуурт бодлогын юм шиг харагдаж байна. Гэхдээ нэгдсэн нэг бодлогод одоо өөрчлөлт уялдааг уу. Дараа нь юу хийх вэ гэдгийг бид тодорхой болгож харж чадаагүй ийм зүг зүрхтэй байгаа юм аа. Тэгээ өнөөдөр би одоо дараагийнхаа зургийг үзүүлээ. Та нар энэ зураг гараад ирэхээр зарим нь тог мог тасарсан байна гэж андуурч ойлгож магадгүй. Энд бол тог тасраагүй. Эсвэл зарим нь нөгөө фелонк мелонк гэрэл цохоод харахгүй болчих. Яг энэ зурган дээр юу харж байна? Би бол нэг зураг харж байгаа. Энэ бол замын үүдийн бомтос тас харахгүй шүү. Сар мар юу ч байхгүй. Бүтэн нүүр салсан цуваа угшаага ирээдүү явж байгаа ийм зураг. Энэ бол Монгол оронд зөвхөн нэг салбар өнөөдөр Монгол орныгоо хурцсан ганцхан өнгийн ийм бид нар дүр зурагтай байна гэж ингэж хэлж байгаа. Нэг салбарын өсөлт бол хөгжлийг удаашруулдаг гэдэг эдийн засагчид нэг нь тогтоогод байна. Одоо жишээлбэл Дэлхийн банкнаас Латин Америкийн орнууд Чили, Бразил, Перу, Болив, Венесуэла гэсэн энэ судалгаагаар ууд ухаан яг нэг салбарын одоо дагнасан тэр салбарын ууд ухаан экспортын 1% өсөлт нь дотоодын нийт бүтээгдэхүүн 1 хүнд оногдж байгаа бодит өсөлтийг 1% өсөлт нь 0.5% бодгож буулгадаг гэсэн ийм судалгаа жишээлбэл хийсэн байна. Магадгүй энд галаан төвчнээс хуурна гэж магадгүй. Магадгүй энд нэг бүтээгдэхүүнээс хамаартай эдийн засгийнх нь өөрийнх нь одоо өрчлөлтийн үндсэн вирус нь энд байж магадгүй юм байна. Тэгээ Монгол улс дэлхийн 100 орноос өөрийнх нь нэг олон тодгуртай болж үгүй юу гэдэг энэ асуудлаар хийсэн энэ судалгаа 30 дугаар байранд эрэмжлэгчдээр нэлээд дээгүүр тавьчихсан шүү дээ. За энэ зураг бол Монголын сайхан хөдөө талцсан солонгосны зураг. Солонгос хүмүүс бүгдээрээ сэтгэл тэнийдэг.